Эрдэн төрөл төрийн өмчит үйлдвэрийн газрыг төвшиглэн байгуулах уул уурхай, металлург, химийн үйлдвэрийн цогцлбор, үйлдвэрлэл технологийн парк. Монгол улсын хоёр дахь том хот болох Эрдэн хот нь дэд бүтэц сайн хөгжсөн бөгөөд Эрдэн төрийн өмчит үйлдвэрийн газрыг төвшиглэн хүнд хөнгөн үйлдвэрлэл сайн хөгжсөн. Ажиллах боловсон хүчний нөөц, мэдлэг, оюуны хөрөнгөлөл нэгэнт бүрэлдэн бий болсон билээ. Энэхүү бий болсон эдийн засгийн чадвах, потенциалын мэдлэг оюунд суурилсан хөгжлийн хандлагад нийцүүлэн Эрдэнэ төрийн өмчит үйлдвэрийн газрыг төвшиглэн уул уурхай металлург, химийн үйлдвэрийн цогцлбор, үйлдвэрлэл технологийн парк байгуулан хөгжүүлэх нөхцөл бүрдсэн байна. Үйлдвэрлэл технологийн паркийг тэргүүн ээлжинд зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах үйлдвэр. Эрдэнтийн овоо ордын эсэлцсэн хөдрийг HL, SX, EW технологиор боловсруулах үйлдвэр. Засвар механикийн заводын өргөтгөл шинжилэл, бүхний хүчлийн үйлдвэр, эмүүлсийн тесрэг бодисын үйлдвэр гэсэн үндсэн таван чиглэлээр хөгжүүлнэ. Ерөнхий төлөвлөлт, үсчлэл. Уул уурхай металлург, химийн үйлдвэрийн цогцлбор, үйлдвэрлэл технологийн паркийн хөгжлийн ерөнхий төлөвлөгөөг нийт 1395.9 га талбайд 3 хэсэг байршилд төлөвлөлөө. 1-р хэсэгт одоо байгаа засвар механикийн завод, засвар механикийн заводын өргөтгөл шинжилэл. 2-р хэсэгт эмүүлсийн тесрэх бодисын үйлдвэрийн бүс, тесрэх бодисын аюулгүйн зурвас 695 м, хөхрийн хүчлийн үйлдвэрийн бүс, тээвэр логистик, гайлийн баталгаа дагуулахын бүс, уул уурхай, боловсруулах үйлдвэрийн технологи судалгааны бүс, хүнд үйлдвэрийг дагаж хөгжих жижиг дунд үйлдвэрийн бүс, бизнес төв, худалдаа үйлчилгээний бүс. 3-р хэсэгт уул уурхай, металлург, химийн үйлдвэрийн цогцлбор, үйлдвэрлэл технологийн паркийн гол бүс нь зэсийн баяжмал хайлуулах, боловсруулах, металлург, химийн үйлдвэрийн бүс. Зэс баяжмал хайлуулах, боловсруулах үйлдвэрийн бүсийг дагаж хөгжих үйлдвэрийн бүс. Эсэлцэн хүдрийг HL, SX, EW технологиор боловсруулах үйлдвэрийн бүс. Үйлдвэрийн нөөц бүс. Паркийн хүрээнд хэрэгжих төслүүдийн нийгэм эдийн засгийн үр ашгийн тооцооллыг хийхэд. Үйлдвэрлэл технологийн парк дээр эхний ээлжинд баригдах төслүүдийн нийт хөрөнгө оруулалт нь 1,086,80,000 буюу 662.4 сая Америк доллар. Жилд 182,000 орчим тонн эдсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэх хүчин чадалтай. Эхний 20 жилийн хугацаанд 46,080,000 орлого олж 3,980,000 татварын өмнөх ашигтай ажиллана. Улсын төсөвт эдгээр төслүүд 1,480,000 төлрүүлнэ. Төслүүдийн 20 жилийн хугацаанд бий болгох чөлөөт мөнгөн урсгал нь 275,080,000 байна. Нийт 1,065 шинэ ажлын байр бий болгох бөгөөд дотоодын нийт бүтээгдэхүүнийг 360 гаруй тэрбум төгрөгөөр нэмэгдүүлнэ. Таван төслийн хөрөнгө оруулалтын өгөөж нь жилийн 11,73% ба хөрөнгө оруулалтаа нөхөх хугацаа нь 8.5 жил байна. Төслүүдийн өнөөгийн үнц нь 1,32,080,000 буюу 476,37 сая Америк доллар юм. Дэд бүтц үйлдвэр технологийн паркт 10.4 км асфальт бетон хүчилттэй авт зам, 3.1 км төмөр замыг тус тус төлөвлөж байна. Мөн конвейерийг төлөвлөх боломжтой. Цахилгаан хангамж. Үйлдвэр технологийн паркийн гадна цахилгаан хангамжийн системийг 2 хилхэд 5 км цахилгаан дамжуулах агаарын шугам болон 2 ширхэг 100 мегаволт ампер чадалтай 110, 35, 10 кВт-ийн хүчлэлтэй дэд станцаар дамжуулан төвийн эрчим хүчний системд холбоно. Усан хангамж, ариутгах, татуургийн систем. Цэвэр усны хос дамжуулах хоолойн урт 7.6 км, түгээх шугамын урт 11.2 км, зохицуулах усан сам бүхий өргөлтийн 1 насос станцтай, бохир усны өөрийн урсгалтай шугамын урт 16.3 км, даралттай хос шугамын урт 4.6 км. Бохир усны өргөлтийн 4 станцтай байхаар төлөвлөж байна. Гадна дулааны сүлжээ. Зэс хайлуулах үйлдвэрийн магистраль шугам 10.5 км. Эсэлцсэн хүдэр боловсруулах үйлдвэрийн магистраль шугам 6.8 км. Нийт 17.3 км урт гадна дулааны сүлжээг төлөвлөж байна. Үйлдвэр технологийн паркийн өр өгөөж. Эрдэнэ төрийн өмчит үйлдвэрийн газрыг төшиглэн
уулуурхай металлург, химийн үйлдвэрийн цоцолбор, үйлдвэрлэл технологийн парк байгуулж хөгжүүлснээр нэмүртг шингэсэн эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, дотоодын үйлдвэрийн өрсөлдөх чадвар нэмэгдэнэ. Бүс нутгийн хэмжээнд үйлдвэрлэл, бизнес эрхлэх таатай орчин бүрдэж, төвийн аймагуудын нийгэм эдийн засгийн хөгжил бий болгоно. Улсын болон орон нутгийн төсөвт төвлөрөх орлогын хэмжээ нэмэгдэнэ. Экспортын бүтээгдэхүүний нэр төрлийг олшируулж, импортыг орлого бүтээгдэхүүнийг нэмэгдүүлнэ. Жижиг дунд үйлдвэрлэл худалдаа үйлчилгээ хөгжинэ. Байгаль орчинд ээлтэй үйлдвэрлэл хөгжих үндэс суурийг бий болгоно. Гадаад дотоодын томоохон хөрөнгө оруулагчдыг татах урт хугацаанд үйл ажиллагаа эрхлэх боломж бүрдэнэ. Эрдэнэ үйлдвэрийн төрийн өмчит үйлдвэрийн газрыг түшиглэн уулуурхай металлург, химийн үйлдвэрийн цогцолбор, үйлдвэрлэл технологийн парк байгуулж хөгжүүлснээр орхон аймгийн болон төвийн бүсийн ирээдүйн хөгжлийн хандлага хүнд үйлдвэрлэлд тулгуурласан орчин үеийн дэвшилт технологид суурилсан үйлдвэрлэл технологийн цогцолбор болох юм аа. Дэлхийн жишг Монголын бахархал.